Сайн байцгаана уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг Сайн аймгийн хошууч мөргөн байсан хошуу буюу одоогийн Завхан аймгийн Цагаанхайрхан сумаас та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Атууны аймгийн амтанда сүлээгдээ ээжин цайны цацлын сүүн тусалд мөнхөрсөн цэцэг аргадаа Бото үсэгний бирний бихэнд хатагадаа Түүхийн дугуйны тахил бурхтын мэрэгт билмээрсэн цэцэг аргадаа За манай музей номын сан 1973 онд анх байгуулагдсан. Тэр цагаас хойш үзмэр хөдөлгөөний зөвлөөр баяжигдаж өдийг хүрч байгаа. Ингээд энэ музейн танхим нь 3 танхимтай. Одоо эхнийх нь танхим нь энэ байгалийн танхим байна. Энэ хоёр дахь танхим нь алдртны танхим, гурав дахь танхим нь угсаатны танхим гэсэн 3 танхимаас бүрддэг. Цагаанхайрхан сумын сайхан газруудыг нэрлэвэл ямар сайхан газар. Манай энэ Цагаанхайрхан сум их үзэсгэлэнтэй сайхан хангаагаа болсон нутаг да. Цагаанхан доохноороос юм л та. Живцгийн гол гэж байдгийг шуурх залхит гэж байдгийг ямаат гэж байдгийг артцар гэж байдгийг тэр артцарын дээгүүр үйлчэнд манайхан үйлчдэг байсан. Хойтлон живцгийн гол гэж бай. Живцгийн харууд гэж голын уртлаар тэр уудууд явдаг. Та хойтлын аашаа явахдаа бидүүн зөвхөр одоо энэ хангайчуулын нэрэл ордог байсан. Дээшээ өгсгөөрөө хоримтын голоор нутгалдаг байсан уу? Хоримтаар нутгалдаг байсан уу зундаа? Зунд бол доогуурын юуны улангийн гол. Тэгж нутгалдаг байсан. Тэгээд найш орж ирснээс хойш дандаа энүүгээрээ л энэ голоор нутгалж байгаа нь энэ Түүхийн гадны зоотолын юу энэ усаа согот таваны уур ганцын даваа гэдгийг юуны Түүхийн юуны тааш явахтаа тэгээд тавуутайхтар юуны хангалтыг таарч найсан сумаатанаас гарч ирнэ юм байхгүй. Тэгээд өвлөлөх төр яг тэр артцар бидүү зөвхөн тэр үйлчэн. За тийм л байсан.
Манай нэвтрүүлгийг дэлхийн монголчууд үзнэ. Завханчууд үзнэ. Манай нэвтрүүлгийг дэлхийн монголчууд үздэгин. Дэлхийд даяар дархан суурсан монголчууд үзнэ. Одоо Улаанбаатарчууд үзнэ, Завханчууд үзнэ, Цагаанхайрханчууд үзнэ, онц багийнхан гэдэг бүгдөө үзнэ нэвтрүүлгийг. Олон телевизээр гардгийн. За энэ олон монголчуудаа хандаж ерөөлийн сайхан үг хэлэх үү? Сайхан ерөөл хэлэх үү хоёлаа? Сайхан ерөөлийн үг хэлэх үү хоёлаа? За би л хөөе. Бүгдээрээ монголчууд бүгдээрээ эвтэй найртай, эрүүлийн сайн сайхан байгаасай гэж өрөөх үү? За тэр утгатай. Та цагаарныхаа юу гарна багтдаг вэ? Гэхдээ ер нь Завханы хөтөн сумуудын бол арай илүү үнэ манай. Юу гараа? Хангаатай говьнууд говьтэй. Хангаагаа усаас. Хангаа говь нүнэн госсон. Энд антан уулус үнэн тэгчэрсэн да. Ийм сайхан хангаагаа Завханаас ч олохгүй гэж. Завханаас олоход нэг гिचүүд байгаад гэж гадныхантай юм маргадгийн шүү дээ юм. Аха. Манай сумчиг нэстэг сайхан дэдэг болсон мод зүгээр тэгээд өөрийнх илүү сайхан харагдаад байдаг юм үү. Яриад сайхан да. Өөрийнх болохоор тийм. Дулаахан нөөл сайхан хангаатай. Нөөлөгтэй. Төлөж тэгээд нөгөө ус төлшнээс ихтэй тэгээд адныг сэрхийхтэй. Ангөрөө манай натгч мөнгө төгрөг олж чадахгүй хүн бүдгээд өөртөө л гомтохоос өшөө чир яах вэ дээ. Ер нь л бай шүү дээ. Монголчууд маань ивчээ сайхан байх хэрэгтэй юм. Тэр дотроо Цагаанхайрханчууд маань Завханчууд маань ер нь л бас сэтгэлийн тийм сайтай ер нь болон үтний гэдэг сэтгэлийн тэмдэг сайтай тэгж явж байгаасаа хойд үе маань гэж бодож байна. Завхан аймгийн Цагаанхайрхан сумаас зүүн урд зүгт 21 км-т орших Ширээгийн голын хойд дэвсэг дээр байх бугуун хөшөөн дээр бид ирээд байна. За энэхүү бугуун хөшөөн саарл боржин чулуун хөшөөн дээр бугуйг загварчлах аргаар дүрслсэн бөгөөд эргэн тойронд нь бамбай илт зэргийг дүрслснээр бас онцлогтой байна. Бид хүн энэ хүрээнд шавлан сууж байсан 25 хоног самаадын төгдөнд сууж самаадын бясалгалд орж Бурханы нэг хувар гайхамшигыг үзүүлсэн Чойчлын эренчин сүрэн буюу Хаманга хөшний бууран дээр хүрэлцэн ирээд байна. Энэ хүн нь одоо энэ тус хүрээнд шавлан сууж байсан гэрийн бууран байгаа юм.
унгаан адууны аймгийн амтанда сүлээгдээ. За бид хүн Цагаанхайрхан сумын Баянбулгийн нутаг Цоврабдны арын хүүхдийн овоон дээр ирээд байна. Энэ овоог нь одоо насаараа хүүхэд гараагүй хатандаан зориулж ноён нь одоо насан эцэлсэн хойно одоо босгосон ийм овоо юм билээ. Энэ овоог тэгээ манай нутгийн ардам одоо хүүхдийн овоо гэж одоо нэрлэж энэ замаар одоо зорчихтон чулуу нэмэн өнгөрдөг. Ийм уламжлалтай ийм овоо байгаамаа. Таны цацлын сүүн тусалд мөнгөрсөн цэцэг аравда шүүрна дуусан цэнгэр нутгийнэ. За бид хүн аймгийн Цагаанхайрхан сумын Баянбулгийн нутаг Баянбулгийн доод хсаанд ирээд байна. Энэ нь болохоор ноён дуудын хүрээний сүүлчийн хамт байсан доржин дэвдэс буюу андин маань баригдаж уляастан гэр шоронгоос оргож өсөж явахдаа энд одоо амьдарч байсан ийм агуу байгаамаа. Унгаан адууны аймгийн амтанда сүлээгдээ. Ээжин таны цацлын сүүн тусалд мөнгөрсөн цэцэг аравда шүүрна дуусан цэнгэр нутгийнэ ширэгийн минь гоноо эцэг соён бото үсэгний бирний бихэнд хаттагдаад түүхийн дугуйны тахил бурхтын иргэд Та бол Цагаанхайрхан сумынхаа төрийн албанд олон жил зүтгэсэн, багийн дарагч хийж исэн. За бас Цагаанхайрханыхаа морины комиссийн дарагч хийж исэн. Танд дөрөн Цагаанхайрхан сумд хийгээгүй албан тушаал бараг байхгүй гэж хэлэхэд болно л доо. Дөрөн Цагаанхайрхан сумд төрийн алба гарч исэн үе эргэж дурсвал. Тий, би Цагаанхайрханд анх 1984 онд энэ Цагаанхайрхан сумын засаг даргын тамгын газар нийгмийн даатгалын байцаагч, дараа нь 2000 оноос засаг даргын орлогч, дараа нь 2005 оноос багийн засаг дарга ийм зэрэг албуудыг одоо хашиж явлаа. Тэгээд одоо өндөр насны сэтгүүрт гараад морины комиссийн ажлыг бол одоо 23 жил энэ сумдаа хийж, морины одоо айрагдсан мордынхоо жагсаалтыг жил болгон гаргаж, тэгээ энэ сумдаа архивлэн одоо сумын уяачтай холбоонд хүлээлгэж гисэн. Тэгээ энэ материал бол бас түүхэнд үлдэх сайхан материал болсон гэдгийг одоо би та бүхэндээ хэлэхэд таатай байна. Цагаанхайрхан сумын ойн номыг би биччихсэн. Тэрэнд ч гэсэн таны дээр 23 жилийн хөтөлсөн түүх бол орж исэн. Тэгээд ингээд бодохоор одоо Цагаанхайрхан сумын одоо мундаг уяачид хур цайтай, удам сайтай тийм морьтой ямар уяачдээсийн одоо банзрагч бай алаг морж гэдэг юм уу ингээд одоо түүхэнд үлдсэн хүмүүс байдаг шүү дээ, тий. Тэгээд нэрлээд урдвал ямар Тэрнээс нэрлэе. Их Цагаанхайрхан сум одоо уяачдын түүхтэй сумаа. Дээр үед одоо жүтмийн цагаан гуйт гэж хөрмөр байсан. Тэр бол одоо сумдаа олон жил төрүүлсэн бас хурд сайтай. Дараа нь одоо банчингуан хүрээ ихээр алдаг гэж мөр байсан. Тэр бас нэлээд хэдэн жил төрүүлсэн бас хурд сайтай. Дараа нь одоо уяач дорж болгоон хээрмэр тэр одоо сумдаа 6-7 удаа төрүүлсэн бас хурдны өгшөлттэй саймар байсан. Дараа нь одоо энэ сүх утгаан хээр гэж энэ сумд одоо бас олон жил төрүүлсэн сайхан мөр үйдэг ийм хүн байсан. Тэрний тэр хээрмэр бол олон дайрэг түр авчээсэн.
За мөн дараа нь одоо энэ банзарч ухаан алга гэж бас төрүүлж исэн байна. Шоонгой авир мэдээ хээр гэж одоо бас хурд сайтай. Ялангуяа гаднаас ирсэн мордод бол өөрийнхөө нутгийн наадмыг өгдөггүй тийм сайн мөр байсан гэдгийг одоо би дуулж исэн, үзчих байсан өөрөө. Тийм сайн мордод бас манай самд илбэг байсан. Багийн дарга хийж байгаа хугацаанд чинь одоо багийн дарга өчнө олон жил хийсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чи одоо багийнхаа өндөр наснууд бас сайчууд эргээд ингээд дурсаад энэ нэвтрүүлэгтээ ингээд магтан дуулвал ямар хүмүүс байна. За манай баг бол бас түүхтэй бага. Ер нь одоо анх эхэлж энэ сум байгуулагдаад цэцэрлэг баг гэж нэгдүгээр баг гэж эхэлсэн ийм баг байгаа. Энэ сүүлдээ одоо цэцэрлэг баг гэж нэрд орсон юм байгаа юм. За манай багт бол одоо улсын сайн малчин эс мажгар гэж байгаа. За мөн аймгийн сайн малчин эс дулам гэж байгаа байсан. За эдгээр малчтал бол одоо ер нь бас залуу үедээ бол өөрсдийнхөө үг түүхийг үлдээсэн ийм сайн малчин байсан. За одоогоор бол аймгийн сайн малчин одоо манай багаас 4 хүн байгаа бах. Одоо энэ сүүдийн үед бол бас тэр өв залгамжсан малчтынхаа тэр одоо юуг одоо аваж үлдсэн сайн малчттай гарч байгаа. Ялангуяа нэрлэх юм бол одоо Бизиа гэж аймгийн сайн малчин байна. Санжаас үнэн гэж аймгийн сайн малчин байна. Цэдэв дорж гэж аймгийн сайн малчин байна. За ийм малчингууд олон гарсан төрөн гарсан. Одоо ч гэсэн дараа нь одоо дараагийн очирд манай одоо сайн маллаж байгаа сайн малчингууд олон байгаа. Аймгийн аврах болох одоо ийм усуудыг бэлэн байгаа. Наавин уннага атууни эргийн амтанда сүллэгидээ ээжинэ цайны цацлын сүүн тусалд мөнхөрсөн цэцэг арагна шүүнэр надуусан цэнгэр нутгимэн ширээгимэн гоноо эцэн соём бото үсэгни бирни бихинд хаттагдаад Түүхийн дугуйны тахил бурхтын иргэд мэдмээрсэн цэцэг арагдан шүүнэр надуусан цэнгэр нутгимэн ширээгимэн гоноо Та бол Завхан аймгийн Цагаанхайрхан сумын засаг даргаар 12 жил ажилласан. За энэ сумыг одоо гадна доторгүй одоо гадарлах нь битгээл доторлдог болчихсон юм хүн байна. Анх Эрдэнэтэд байж байгаа гэсэн юм лээ тийм. Эрдэнэтэд байж байгаа тэр хотоос тэр ажлаа хаяад Цагаанхайрхан сумд ирэх болсон түүхэн. Яагаад ирэх болсон бэ? Яагаад хөдөөг хүн болгон хот руу зорж явах та яагаад хөдөө ирж ажиллах болсон бэ? За би өөрөө яг энэ Завхан аймгийн Цагаанхайрхан сумд төрсөн өссөн. Энд байгаа насаа өнгөрөөсөн ингээд 1981 онд тус сумынхаа 8 жилийн сургуулийг за шилжүүлэлтээр онцлог сургуулийг 80 онд төгсөөд одооны батлан болох сургууль тухайн зэрэг нэгэн сургуулийг төгсөөд ингээд 1987 онд одоо дэслэг цултаа Эрдэнэ хотын ардын армийн 184 дугаар нэгтгэл одоо хойдлогдоод ажиллаж байсан. Тэгээд залуу зам насаа болж явж байсан. Улс орныхоо зөвлөлтөөр байгуулт план болох одоо ажиллаж байгаа. Тэгээд 2000 онд туссан мэдсэг одоо супертан за ер нь бас 1996 онд одоо сумын цэцэрлэгээр ажиллаач гэж одоо тухайн сум орны удирдлагууд дарга замсан даргатай суулж яасан. Тэгээд яс ажил амьдралын шаардлагаар одоо бас хараахан ирч чадаагүй. За 2000 онд одоо ирсэн шалтгаан бол тухайн үед одоо ээж маань бас нэлээд бий даасан. Бас эмнэлэгт байсан. Ингээд 2-3 сар одоо бас аймгийн нэгдсэн эмнэлэгт хараад ингээд оны хооронд тайлсан. Тэгээд одоо бас хүүхдүүд баг байсан. Нас залуу байсан.
бас төрс нутгийнхаа сумын секторгаар ажиллаад хийдэг үйлдвэрийг одоо сүлээж авч байгаа учраас бас одоо залуу наснда бас хийж яддаг бол одоо эсвэл жоохон бүтээн байгуулалтыг хий. Яддаг бол одоо тэгээд дараагийнхаа сургуулаа одоо ингээд дараагийнхаа үзүүлэлтүүдтэй гэсэн юм бодлоор одоо ингээд сумын сектороор хоёрын оны 11 сарын 14-нд хийжсэн. За хүүхдүүд баг байсан тухайд одоо сумнуудад гэрэлгүй 2-3 цагтаа бийцдэг. За хүүхдүүд одоо гэрэл талхмаас нэхэд тухайд бас жоохон тиймгүй л байсан. Тэгээд одоо хүний төрсөн өссөн нутагшиг сайхан юм аа. Тэгээд одоо бас авигаа та амьсэргэн дээр түүнийхэн тэгээд одоо сумныхаа дэмжлэгэрийн эзлийг өгч байсан би яа гэдэг. Үүнээ гэдэг хүндэтэй үгээд хариуцлагатай ажил гэдэг байна. Ер нь бол манай Цагаанхайрхан сум бол одоо алдарт бөхчүүдээр урлаг соёлынхноороо төрийнхэн одоо төрийн албаа хаагч байдаг юм одоо төр нийгмийн зүтгэлтэнгүүдээр спортоор бас алдартай да. Одоо энэ бол Завхан аймгийн Цагаанхайрхан сумыг нэрийг гаргаж улс орон дээр одоо бахархуулсан нэрийн бүтээгдэхүүн бос одоо урлагийг төлөөлөх юм бол алдар сурангаа байж байгаа. За төрийг төлөөлөх юм бол эрдэнэ сунгаа. За ардын хөлийн депутатаар 3 удаа сонгогдсон дамдангаа, депутат дамдангаа. За инженер гэх юм бол одоо балдан доктороос болоод одоо тэргүүнчийн зүгээр л нэг эмч хүн. Тэгтэл ард түмнийхэн дур доктор хүртэл одоо гэж ийм нэрлэгдэж явж байсан. За тэгэл одоо үеийн нутгийн зөвлөлийн дарганаар байна, бүрэг дугтахгүй байна. За та өөрөө байна. Энэ дархан баа тэр эрдэнүүлэхгүй гэл. Тэгээд тэрний өмнө одоо бас 2000 он нутгийн зөвлөлийн даргаар ажиллаж ирсэн манай ахмадууд байна. За мөн одоо дэлхийд одоо данстай бүртгэлтэй болсон одоо намсраагаа байна. Гэх мэтчлэн одоо төр нийгмийн зүтгэлтэнгүүд маш олон хүмүүс бол Цагаанхайрханы уул ус нэр усыг одоо улс орон даяарыг дэлхийд одоо гаргаж байгаа юм шиг уусаад байна гэж мөрөмөө бахах гэж явдаг. За дараа нь болохоор одоо манай энэ сая залуухан доктор одоо хамгийн сүүлийн одоо доктор байна. Та байж байгаа. За нөгөө онцгой төсмөн дэлгэгач шат. Даш онцгой маань байж байгаа. Гэх мэтчлэн сайхан залуучууд ус өөрийгөө боловсруулдаг. За мөн одоо улс орны түүх соёлоо бол судалдаг. Тэрнийгээ төмөндөө хүрэх гэж ингэж явж байгаа тул ёс бахархаж явж байна. Өнөөдөр энэ бас энэ түүхийн Жимээр ингэж явж байгаа тул өнөөдөр яг энэ нэвтрүүлэгтэй холбогдуулаад Завхан аймагт одоо Улаастай 2000 зэргийн услаг гэдэг ийм оноо бүтээгдэж байна. За энд бол манай ардын жүжигчингээс хавуулаад соёлын тэргүүний одоо ажилтан жүжигчингүүд ус оруулж байна. Би сая энэ 2 хоногоос ханаас ухаанд явж байгаа гэдэг ирлээ. Түүхийн Жимээр нэвтрүүлэг Завхан аймгийн Отгон сум очирваны хормоноос та бүхэндээ хүрж байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч байгууллага Завхан аймгийн засаг даргын тамгын газар. За цэнгэрлэгцээ ширтэн суугаа Монгол түмэндээ дэлхийн монголчуудаа энэ өдрийн түмэн амгалангийн айлтхан мэдчилье. Түүхийн Жимээр нэвтрүүлэгтээ бид хамтран ажиллаж Завхан аймгийнхаа 24 сумаас нэвтрүүлгээ бэлдэж Завхан нутгийнхаа үүсийг задлж та бүхэндээ дэлгэн тавьж байгаа та баяртай байна. За Түүхийн Жимээр нэвтрүүлгийн хамт олон маань Завхан аймгийн 24 сумаар аялахдаа 10 гаруй мянган километр замыг туулж олон хоногийг зарцуулж Завхан аймгийн сумын одоо онцлог өг түүхийг агуулсан энэ сайхан баялаг түүхүүдээр аялж та бүхэндээ энэ нэвтрүүлгээ дамжуулан хүргэж байгаа хэрэгээ. За Завхан аймаг бол говь хангай тал хээр хосолсон өвөрмөт тогтцтой ийм сайхан аймаг. Бор хэрийн элс, их Монгол элс, хөнгөний гол, Завхан гол, отхон тэнгэр хайрхан, эдэр тэсийн гол, тэсийн шугуй гэд Завхан аймгийн давтагдшгүй олон сайхан хүчин зүйл, онцлог сайхан байгалийн түүхүүд бэлхэн байж байгаа. Мөн одоо Завхан нутаг бол түүх соёлын үнэт сайхан дурсгалуудыг агуулсан ийм нутаг. Одоо хадны сүг зураг бичээсээс өсвөлээд хэрэгсүүр, хөшөө чулуун дурсгал гэд түүхийн олон сайхан дурсгалд давтагдшгүй энэ үе соёлыг бас хадгалсан ийм нутаг байдаг. За мөн одоо Завхан нутаг бол нүүдэлчин монголчуудын өв соёлыг өдий хүртэл тээж ирсэн нутаг. Нүүдэлчин монголчуудын уламжлал, өв соёл, мал аж ахуйн тэр сайхан нандин сайхан туршлага уламжлал Завхан нутагт өнөөдрийг хүртэл хадгалагдаж ирсэн. Энэ бүхнийг та бүхэндээ дэлгэн тавьж, та бүхэндээ танилцуулж байгаагийн
Утга учир нь бол та бүхний Завхан нутагт бас зорин ирж Завхан нутгийн ард түмний зан заншил хийгээд байгаль дэлхий, цаг уурын онцлог, түүхийн өв соёлтой танилцахыг урьж байгаа хэрэг юм аа. Завхан аймаг бол аялал жуулчлалын салбарыг эдийн засгийнхаа тэргүүлэх салбар болгон хөгжүүлэхээр зорьсон байгаа. Аялал жуулчлалын салбарыг түшиглээд одоо жижигдэнд үйлдвэрлэлүүд өгчих, өрхийн үйлдвэрлэлүүдийг хөгжүүлэх, улмаар одоо томоохон үйлдвэрлэлүүдийн суурийг тавих юм бололцоо бий. Энд байж байгаа нөөц баялаг энэ бүх зүйлдээ тулгуурлаж Завхан нутаг хөгжих, өөрийн гэсэн хөгжлийн чиг хандлага концепцийг тодорхойлсон байгаа. Тийм учраас дэлхийн монголчуудаа Монгол орныхоо өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа нийт монгол түмнээ Завхан нутагт тавтай морилохыг урьж байна. Бидэнтэй хамтран ажиллахыг урьж байна. Та бүхэндээ айл бүхэн аж аргалаар дүүрэн байхын ерөөлийг өргөе. Ажил үйлстэй амжилтаар ариун байхын дэлгэр сайхан ерөөлийг тавья. Ахыхаа энэ талбайд ирж ахаасаа ярьцлага энэ нутаг усныхаа ширээгийн голын хөвөндөр тарсын зэмсгийн талбайд орж ирж энэ ярьцлагацгаад үүтэ баярлж байна хан даа тэгээд энэ өнөг нутгийн хүүхдийн сайхан нэвтрүүлэг хийж яваад баярлж байна. Тэгээд ахын яг 1990 онд энэ арчлан гүйцэд Завхан аймгийн Цагаанхайрхан суманд тэгэхэд малчин байсан. Тэгээд малчин байж байгаад 90 онд Цагаанхайрхны Баянбалаг гэдэг газраас 90 оны 3 сарын 7-ны өглөө Цухаатын салбай дээр үлсэн зарлж байна гэсэн залуусгаар үлсэн зөрөхгүй 90 хоноолаад Макли малчин балдар жүжигтэй суг трактортой одоо тракторын гашаанд байна авин байхгүй. Тэгээд үлсэн зөрөлцөхөд Завхан аймгийн аймгийн товарод мөн тэр өдрөө очсон өдрөө онгоцны литр бичүүлээд Улаанбаатар руу нисгэх. За. Ингэсэн чинь одоогийн улсын хурлын гишүүн байсан Бат зэрэг энэ аймаг дээр тэгээд энэ арцууд үүсгэн байгуулж ирсэн билээ. Эдгээр бас нэг залуучууд яваад яг нэг үүсгэн байгуулчихаагүй ингээд байж ирсэн юм бил. За. Тэгээд төмөр хүйгээд ийм усуудтай таараад тэгсэн та одоо тэр гот руу үлдсэн юу хэрэг байхгүй оролцоод. Тэнд биднүүд орон нутгаас одоо дэмжих орон нутгуулах хэрэгтэй байна. Та Цагаанхайрхан боцолцоод орон нутгийн Завхны Цагаанхайрхан зарцаа холбоог дэмжиж зарцаа холбооны тухай ярьж ингээд яваа гингүүт нь би тэндээс буцаж энд би зарцаа холбоог энд үүсгэн байгуулж анхных нь одоо даргаараа юу анхныхаа хурлыг гэртээ хийж анхны гисүүдийг хийсүүж анхны ардын хурлын төвтөд баасан бүгдээс ардын намаас нэгсэж гаргаж ингэж өссөн үнэлсэн. Одоо өөр одоо нэг тийм том гавьяа байгуулаад байсан байхгүй. Сумдаан бол ардын төлөө нэгээ явж байсан. Манай сум бол яг одоо өнөөдөр олон жил ер нь бүтээн байгуулалт их сайн хийсэн малтай их мондог сум байсан. Одоо танаа бол тэн сумын дээр барилгын түүхэн барилгын одоо дийлгэх одоо манай байж байгаа тэр нэгдлийн том гараа ашиглаад сумын одоо ер нь одоо сумд баригдсан бүхэл барилга авч нэг түүхтэй холбоотой. Тэгээд тэнд бас аав чинь юунд удирдлагын доор одоо нэгдлийн тракторын жилүүд одоо бас юм хийгээл модцол дүнд татал хожил татал ингээд явж ирсэн. Тэгээд сүүлдээ маллаад бас сумын авраг малчин болж нэг үзсэн. Сүүлдээ газар тариалан дээр сумын авраг ногоочноор 10 жил сумын авраг ногоочсон аймгийн авраг ногоочоор хоёр удаа ажиллаж сумын авраг ногоочоор аваад ажиллаж сүүлд нь одоо ингээд энэ засагны авраг ногоочсон болохыг гээд ингээд тариад нэг 17-8 гад тарьсан байна. Энэ жилийн үед урагч өндөр байна. Тэгээ ингээд байж энэ. Тэр үед яг нөгөө анхны ардсан намын гишүүд гэвэл ямар хүмүүс анхаарч ирсэн? Тэр үеийн анхны ардсан намын гишүүд бол их олон хүн байсан. Одоо хамгийн өндөр настай нь одоо намсрай зүг гэж хүн байсан. Галсан зүг гэж байсан. Одоо бүгд бурхан болсон байна. Бандарцгаа гэж байсан. Одоо манай сумынхан антахгүй. Тийм хүн байсан. Одоо энэ тачиггүй гэж одоо энд байж байна. Төдөгөө гэж хүн байсан. Баатар гэж хүн байсан. Одоо тэгээд дамб гэж хүн байсан. Одоо манай сумын дандаа лахамд болсод. Ер нь ардлыг дэмжиж одоо ардлыг бас туу хоолойгоо нэмэлжсэн. Тэгтээ ардл ардлыг гацгаад ажил төлөө ягаад энд нэг тийм янз бүрийн болж байгаагүй. Ер нь бол бас синфер гарч ирсэн дэмжижсэн тийм ахмад төстэй бас бол олон байсан.
манай нэвтрүүлэг бол дэлхийн монголчуудын үздэг бас 4 телевизээр гардаг юм нэвтрүүлэг. Өнгөрсөн жил бид нар 16,800 км явсан бол одоо яг 7,000 гаруй км явж байна. Энэ сайхан монголчуудаа андаж та ерөөлийн сайхан үг хэлвэл. За одоо Монголынхан ард түмэнд одоо яг энэ хийж байгаа энэ ондоо одоо тэгээд илгээр инх тонх одоо мал сүргийн нөхцөл ган гацгүй тодорхойгүй сайн байх улс төрийн их доктортой ноён нуруутай байх. Тэгээд ер нь улс орн маань одоо бодлон самангүй инхтэй байх юм бол ард түмэн бидний амьдрал төсөлдөө сайн байх байх. Бодлонаад одоо дооросон дээшэн бодлоноод байх юм бол энэ чинь хүмүүсийн сэтгэл их яд энэ баялаг бүтээж байгаа хөдөлмөр хийж байгаа маань бол улс орн маань доктортой байх. Дээрээс нь шиг бодлого нэг шиг зүгдэг байх. Ийм л одоо сайн байгаасаа их хондоо бүгдээрийн инх тонх Монгол орн даяараа элбэг хангалуун бүх хүмүүсийн амьдрал сайн байхын өрөөл тавья та. За баярлалаа. Тэр үед бацаахан ор шиг, буцаад ирэхэд булах шиг, дайраад ирэхэд далаа шиг, үнэн мөнгө жаргалтай сайн амьдарч байгаарай. Бид бол их орондоо, их түүхэндээ хөрөнгө оруулалт хийж яваа хүмүүс байна. За тэгээд бас Цагаанхайрхан Завхан нутагтаас хөрөнгө оруулалт хийж байгаа маань одоо миний зүгээс бол нэвтрүүлэг юм л да. Тийм учраас бид бол энэ түүхийн шанг татаж аваа. Миний түүхийн одоо угаасан газраас бас энэ цэрэгийн голын яг чиний одоо төрсөн борны чинь барыг энэ голын захтар байна да энэ ясрын төвлөд ээж их яг энэ харалтаа ард байна. Тий. Тэгээ одоо шамаас өндөр өргөсөн байна тийм байгаа. Энэ байгаль гэж миний байгаль эколог одоо энэ ногоо эколог ногоон байгаль цэвэр ногоон юуны төлөв Монголын төр хэцэг юм хийж байна. Тэгээ төрийн хийж байгаа нэгэн хэсэг яг миний өцөхийн хөдөлмөр ингээд ийм хийгээд ахын явж байна. За тэгээд аян замд нэг том өрөөл айлтя одоо аяных нь багц дүүрэн алтан шарламтхан сайн байх хэрэгтэй. Их сайн мэдээлэл Монголын ард түмэнд түгээж их энэ алтан шарламтаас их ол замтай сайн багц дүүрэн батараа гэж үгүй. Цэцэгсий шүүдэрээр ундаад Осгүй гшүлэн тухурийнхан айлгог наргадан урсдгийма Цэцэг аравдан шүүдэр надуулсан Цэнгэрэн цалигаан эхийн талыг туулаагүй миний зүрхээр урсан гэлтэйг миний тэттэгэсэг цэцэг аравдан шүүнэр надуулсан онцгойн ардуу байдсны 102 хүнтэй 340 хүнтэй 36-ны гаруй толгой юмртай за ийм баг байна. Тэгээд энэ баруун болоо одоо энэ багийн хансаг төрөөс өгөхөд ажиллаж байна. Өргөдөө сайхан дондор байна. Одоо чойндаас гэж тэр домогт өндөрчээсэн, өтгөлжсэн гэрээхэн гоор байдаг. Тийм сайхан 200 гаруй нэртэлийн имийн өргөдөө очсон. Ийм одоо хангаа тэгээд манай онцгойн хүмүүс хангаагаа бүсэлсэн сайхан утгатай одоо
ажиндаа одоо залгууж болов гаваад болж болов гаасуулж гэж хэлж байгаа. Тэгээд одоогоор аймгийн сайн малчин 4, аймгийн алдар туяач 2, сумын алдар туяач 12, сумын сайн малчин 16. Одоо манай нутаг усан болохоор Үсийн эцэг жамбал төрж жамин гэдэг юм өдөртэй өгч бас төрөн болсон байдаг. Одоо залгуулаад манай залууч сайхан байлтай гэж байна. Сайн малчин сумын сайн аймгийн сайн малчтайхаа нэрийг дуртай. Аймгийн сайн малчин энэ жил ябж Батыг гэж болсон. Өмнөх жил энгийн ган уяг цэсрэнгийн эрдэнэ очир бас энэ цагт сайн малчтай. Энэ сайн малчин бол бас нэлээд болсон. Тэрнтэй галуу өсөж уруудаа цусдаг энэ сайхан хангайхан бол танаа байна. Энэ дээр одоо ийм сайхан үзэсгэлэнтэй газрууд байдаг гэж бодоод хэлвэл. За тийм манай энэ нутагт маань одоо түүхийн төсөл газрууд бас байна. Одоо дурдах юм бол одоо энэ аманд байна. Одоо улаастай амны төр байна. Одоо манжамны төр байна. Тэгээд одоо аягийн шанагын гэдэг юм байна. Одоо бас тийм төсөнтэй манай чинь нөгөө хангаан амтан маш олон богсогоо аргал өгч бараг л байхгүй амтан гэж байна. Тэгээд энэ дунд бол байна одоо ороод төсөө вансамдус юмнаас гэдэг. Тэгээд энэ бол 200 сая төрлөө мэд төрөнд төрсөн дээ. Тэр олон нэр төрлөө бүгд л энэ байна. Багийн засаг дараах хийх хэцүү бөгөөд сайхан зүйл нь. Сайхан зүйл нь гэвэл тэгэхээр сайхнаас яриа бас автоон юм байж болно. Сайхан зүйл гэвэл би бас нэг өөрөө 2008 онд багийн нийтийн урлагийн дараагаар сонгогдоод авах юм юу ус төрлөө орсон. За тэгээд өнгөрсөн жил хийгээд 12-аас 16 онд сумын рутинлэжтэй төлөвлөсөн зүйлээс 16-наас одоо багийн засаг. Тэгэхээр энэ бас би ард түмэн үнэлэгдээд энэ ард түмний төлөө би бас явж чадчихсан бас ахгүй шүү дээ. Саар юм байруу яг бас дандаа юм болгоно сайн байхгүй алж байгаа юм байна. Тэгээд хэд ард түмний хэлээд байгаа нэг тэл яаж вэ? Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна уу? За. Энэ жил цагаанхайрхан энэ одоо хоримтын баруун зүүн талаагаар явж ирлээ. Сайхан зам болж байна. Сайхан зам болж байна уу? Бараа хуураараа хөлтөөд сайхан болж. Амн энэ цагаанхайрханд олон жил малсан бас алдар дахин нэг удаагаар одонтой одоо сумын аварга малчин гэдэг дуудагдаж явна. Яг энэ өмнөх онжидууд нь та бас нэгдлийн үед ажиллаж байсан шүү дээ, тийм ээ? Ажилгүй яах вэ? Тэр үеийг өнөө үедээ ингээ харьцуулахад сэтгэл сайхан зүйлүүд нь юу байдаг вэ? Маллаа яваал идээ цагаагаа бол явчихад одоо сайхан нь маань тэр биш шүү дээ одоо. Дөрөвдүгээрээ төгсөөл тэрнээс хойш л дуртан эмээ чи мал хариулсан. Энэ хавийн сайхан газруудыг нэрлэвэл одоо энэ урсж байгаа бол ямар хол урсч байна? Одоо энэ хоримтын баруун салааны гол урсч байна. Тэгэл одоо энийг 100 мод гэдгийг энэ шавартай ам гэж байна. Бяцхан болгын ам мөсдгээ төрөвгөн мод байна. Энэ уурахт байна. Тэгэл бүр ихэд согоод баруун салаа ногоон жалга болог гэж байна. Жил бүр эндэл зусж байна уу? Өвлж хөрөө хаан зүгчдэг. Шараатанд өвлчдөг. Доошоо баруун арцсан. Баруун арц бүр арцсан. Манай аав чинь нөгөө Тэмээ чинь ямжуу гэдэг хүмүүс өвөө аав мэдлгүй яг би өчигдөр ээжтэй чинь ярьж суусан. Тэгээд баруун зүү арцаад бид нар зөндөө явдаг гэсэн шүү дээ. Тэгээ энэ жил манай энэ хөргөнд өгөрсөрөн багийн дараа болсон юм энэ хөө тэгээд миний зээ хөргөн шүү дээ өгөрсөрчтэй. Тэгээл хүүхдүүдээ төшөж болол ингээл хитэн малаа хариулаад явчих. Төв орч гэхээр бас малаа орхиод орчиж болохгүй биднийг хараад тэгээл манай хүүхдүүд бараг л төв орцоо. Хүүхдүүдээ бүгдөө инх тоо гэрүүл сарвал сайхан байцгаагаасаа л гэж
байх юм даа хөөний мэч. Баярлалаа. Тэр үрэл Бацаахан оршиг. Ажил төрөлчин бүгдөөсөө хөвөлжтэй хиймэлтэй байгаарай л ижээрэй дөө юм. Хамгийн гол нь эрүүл байвал бусдын маанда болох. Эрүүл байвал юм тий боддог штэ хөө. За. Сайн байцгаана уу. Түүхийн Жимээр нэвтрүүлгийг үзэн суугаа нийт монголчуудаа болон зохиомжуудаа тэд дундаа Цагаанхайрхантын зан болон ахын дүүс та бүхэндээ 17 дугаар жарны оруулагч хэмээх Шоронгохоо жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлцгээж байна уу? Манай Цагаанхайрхан нутаг маань хангайн рууны ноён өргөл Богдчруу найрхныхаа баруун сумаас ихэн урссан ширээгийн голоороо даалсан хангайг угсалсан түүх соёлын үнэт төвийг хадгалсан ийм сайхан нутаг үлээ. Энэ сайхан нутгийнхаа түүх соёлын дурсгалт газрууд, байгалийн үзмжит газрууд, хөгшид буурлуудынхаа уг сургаалыг шингээсэн энэхүү нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаадаа би баяртай байна. Ингээд ирж байгаа Шоронгохоо жилдээ илгээрэн инх амгалан төрлөөрөн төвшин амгалан байхын үлзийтэй эрүүлдийг өргөн дэвшүүлье. Сайн байцгаана уу? Завхан аймгийн Цагаанхайрхан сумаас бэлдсэн Түүхийн Жимээр нэвтрүүлгийн хамтран ажиллагч, ивент тэтгэгч, Түүхний хүүхс хувьцаат компани пүүлзэгч дуудлыг та бүхэндээ танилцуулж байна. За одоо бид танай энэ нутгалж байгаа газар ямар нэртэй газрууд байдаг вэ? Энэ одоо шажингийн гэрэл ийм газар байгаа. Дүүтгэж байгаа, өшөөтөж байгаа тэгэл. Юу вэ? Багч өгж байна. Тэмээг өгж байна. Жил бүр эндэл цусдаг. Өвлчхөөрөө говь руу орчоо. Өвлчхөөрөө говь руу ороод. Манайх чи хангаа ууссан сайхан нутаг шүү дээ, тийм ээ? Говь руу ороод өгчтэй. Та бол олон хүүхэдтэй удам дамжсан малчин айлын хүүхэд. За таны аав бол яхарахгүй л өстой морин дэдл дээр адуугаа тууж эсгэрч явсан ийм л сайхан ирэх хүн байсан. Аав ээжигээ тухай эргээд урсан яруу. Аав ээжийнхаа сайн л осод үсэн олонтой сайхан юутай онтой өстой ямар ч юм үүрэгтэй тийм л хүн байсан. Манай ээж аав дөрөв тийм л осод байсан. Атгаар үлч анааруулаад бүхэн л хийж тэгээд ээж автаад өсөв тэгээд өгдөг. Яагаад малчин болсон? Тэгээд малчин болсон гэдэг. Шосоо болмоос тэгээд малчин болсон. Таны сайхан малчин болчихсон. Таньныхаа бэлчээрс, адууныхаа бэлчээрс. Дурангаа өрөө сууж очиод аз жаргад байсан. Тэгээ сумын авлага туяач гэхээр 3 настайгаас 4 настайгаас морь уралдсан гэхээр 50 гаруй жил болчихсон. Тэгэхээр ер нь амьдралаа чи утга учир маллах за тэгээд хурдан мороо уях энэ ч л одоо таны бусад хүмүүсээс ялгах онцлог ч юм уу гэсэн тийм нандин чанар байж байгаа юм тийм ээ. 1989 онд Говьлтай аймагт Хангах ухааны тэрүүхийн нэрээр Хангах ухааны төвд сургуулийг их баригч баг эвч мэрэгчлэр төгсөж ирэл Түүхийн сумынхаа аймагт их баригч баг эвч гэдэг ажлыг хүлээж аваад түүнээс хойш тасралтгүй 12 жил их баригч баг эвч ажлыг хийсэн. Тэгээд эхлээд төгсөөд ирэхдээ бол би одоо ер нь би юу сурсан бэлээ, яаж ажиллах вэ, одоо би яаж хүн төрүүлэх юм бэлээ, багш нараасаа бол одоо юу хаанаас хинээсээ асууна гэж бодож байсан. Гэвч тэгээд хашир туршлагатай баг эмч нар, сувилагч нар, асрагч нар намайг тасч хүлээж аваад тэгээд тэрнээс хойш өөрөө би даваад бас багш нарын
гэсэн лекц, ном, сонин юмнаа эргүүлж, тойруулж үзээ. Тэгээд практикасаа суралцаад сайхан ажиллаад идэг хүсээ. Тэгээд түүнээс хойш бас вакцинатор байгаа юм чи ажлыг хийж байгаад одоо сүүлийн 12 дахь жилд өдөө гараад энэ багийн хэмжээ ажлыг хийж байна. Одоо хүртэл хийж байна. Энэ одоо 3 их барих хэмж хийжсэн. Тэгээд ингээ одоо багийн хэмж хэрж энэ дотроос хамгийн хэцүү нь аль нь? За хамгийн хэцүү нь бол мэдээж өдөө сумад ажиллаж байгаа их баригч байгаа юм чи. Тэр үед миний ажиллаж байгаа тэр үед чинь нөгөө өдөө сумынхаа эмнэлэгт их ээжүүдийг төрүүлдэг байсан. Одоо бол яг бас харьцангуй өөрөлөө заавал нарийн мэрэгчлийн эмчийн хяналтанд төрүүлдэг болоод аймгийн эмнэлэгт төрүүлдэг болсон. Тэгээд тэр үе маань бас маш их хэцүү хэрнээ миний хамгийн ажил ачаал юм оргил үе хамаг залуу насаа түүн зэрүүлсэн гайгүй сайн ажиллаж исэн гэж би өөрийгөө бас боддгийн. Түүний ч одоо хүчинд тэр ажлын маань үнэлээд одоо намайг гэсэн үгүй эрүүл мэндийн тэргүүний ажилтан гэдэг цолт эндгээр шиг басан шагнаж өмшүүлсэн. Тэгэл ганцаараа биш гэр бүлээрээ зүтгэдэг. Тэгсэн атлаа бас нөхцөлөө өөрөөсөө их гаргадаг. Бас сэтгэл зүрхээ зориулдаг хамгийн хүнд зөвмөргжил. Багийн чаал хин дуудна. Үйл зүүн хавар намар байсан сэтгэлөө явдаг. Тий. Манай сумын эрүүл мэндийн төвийн маань бас нэг онцлог. Ерөнхийдөө бол одоо хөдөөгийн 3 багтай 3 баг маань гуруулан багийн баг эмчтэй. Тэгээд хөдөө малч хөдөөгийн ард иргэд маань заавал багийн эмчид үзүүлээд дараагийн шийтгэлийн тусламж авах шаардлагатай бол багийн эмч өөрөө сумынхаа эмнэлэгт мэдэгдэж хэмжээ дуудаж үзүүлэх юм уу сумын эмнэлэгт хэвтүүлэх шаардлагатай дараагийн шилжүүлэх хүмүүсээ тэг шилжүүлдэг. Тийм учраас биднэрт яг сард бас сумаас баг хэмжээний сард нэг 20 литр бензин өгдөг л дөө. Гэхдээ 20 литр бензин чинь юу болохгүй. Тэгээд бас өөрөөсөө зөндөөл юм гаргаж бас дуудлагандаа явдгийг. Тэгээд гэр бүлээрээ зүтгэн. Одоо би бол ингээд мотоциклаар дуудлаганд явна, энэ өөрийнхөө нэг жижиг машинаар дуудлаганд явна. Тэгээ заавал нөхрөөрөө л жолооч хийж явна шүү дээ. Нөхөр маань миний орон тооны бас ажилтсан гээ. Орон тооны бас миний жолооч. Байнгын хүртээгөө. Тэгээд нөгөө шаварт дунсан шарын эзэн гэх шиг заавал сунс одоо багийн эмч очиж ижил тэнд ямар юм болсон ч багийн эмчийн тусламж үзүүлж ижил дараагийн ажилтнад хүргэдэг учраас өвөл зун ган зууд ус үер бороо цас шуурга гэхгүйгээр л багийн эмч эхэлж хүрэх ийм онцлогтой сум байгаа юм. Манаас юм ерөнхийдөө бол ингээд заншсан юм эзэнээсээ хойш ингээд заншсан. Бид нар ч бас тэр ажлаа өндөр нэр төрөлтөөр хариуцлагатайгаар хийгээс сурцсан гэж хэлдэг. Чирэгийн минь Өдөөний багийн дарга хийсэн сумын төвийн багийн дарга хийсэн ялгаа юу байдаг? Амархан байдгүй сумын төв. За яг сумын төв нь амархан ч юу байх вэ? Сумын төв нь бас арай явдал багтай. Нэг ойрхон дотроо байгаа болохоор өглөө өдөр хаачлал уулзаж учирч идэг. Тэгээд нэг ингээ өөртөө ч уулзах гэсэн ингээд ерөөсө хаал явна гэхэд ерөөсө ус гээл өрөөнд ороод ингээ уулзчих чинь. Өдөөнийхэн бол тэгээд бас тэр болгоо өдөр болгон одоо өдөөний багийн дарга айлгсаа л яваад байдаг гэж би бодлоо хэлэхгүй. Өөрөөр тэгээд бас тодорхой график өөрийнхөө одоо явах ёстой сард 3-аас 4 удаа юм уу орол явдаг. Тэгээд одоо жаргалаа чирэн зовлонгоо чирэн сүлдээ уламжлал хийгээд ирэхээр ер нь бол бас дасна гэж болдго юм уу. Тэгэхээр жаргал зовлонгоо ярьдаг. Тийм л болтгол. Манай нэвтрүүлэг бол дэлхийд ярьцагддаг. Монголд яраач гэсэн 4 телевизээр байдаг нэвтрүүлэг. Тэгээд энэ сайхан өндөр, энэ сайхан хангаад таныг зарим ирж одоо 40 амртай өрсөн учраас та энэ сайхан хүмүүстэй хамтаж ерөөлийн сайхан өнгөл. Одгийнхаа зам болонд бүх цагаанхайрханчуудтай болон онцгийнхаа нийт ард иргэдэд та хүмүүс илгээрийн камерлын төрлөөрөө түмэн амглан ингээд сайхан амьдраарай л гэж
бодсохгүй байна те. Сайн байцгаана уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг Завхан аймгийн Цагаанхайрхан сумын нутаг, он цогийн нутаг, хуримтын дунд нуруу 10-ээс та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Сайн байцгаана уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг Завхан аймгийн Цагаанхайрхан сумын нэвтрүүлгээ та бүхэндээ хүргэж байна. Манай зочин аймарт шинжилгээ ухааны технологийн их сургуулийн доктор, профессор, бүр тогтоох багш Эдүгний хөхс хувьцат компанийн захирал Жаргал сайхнаар өргөцсөн байна. Цагаанхайрхан сумын бахархал болсон хүнийхээ хувьд нутаг ус руугаа үргэлж гүйдэг хүнийхээ хувьд нутгийнхаа онцлогийг эхлээд ярьж өгөө. За ер нь бол эх орноос гадны явахд бол одоо Монгол шиг одоо сайхан байхгүй, ер нь эх орноос сандаг байхгүй юу. Ингээд Улаанбаатар хотон байх тэр зэрэг одоо өөрийнхөө төрсэн юуны аймаг сумыг тэр дотроос төрсэн сум бол маш их одоо сандаг. Ялангуяа нас явах тэр зэрэг бол бас ер нь байн нутаг орон явмаар бодогддог. Тэгээд бүхэл одоо юуны бид нар бол миний өвөг дээдс одоо бүхэл үе удмаараа энэ нутагт одоо сууршиж амьдарч байсан. Ингэж бодох тэр зэрэг бол тэр одоо тэр нутгийн ус шороо болгон бол бидэнтэй хүн холбоотой юм а гэж бодогддог. Тэгээд сүүлийн жилүүдэд бол олон удаа явж байна. За манай нутаг бол ер нь бүх хүн зүгээр шүлэгч хэлдэг үг бол гов хангаа хосолсон сайхан нутаг гэж хэлдэг. Зүгээр тодруулах юм бол энэ их урт яриа болно. Ер нь бол дээд зах маань одоо юу гэдэг хангаан нурууны ноён өргөл одоо богд очроо ултай хэл залгаа бид нар одоо хон хариулаад явж байхдаа л одоо энэ дээрээс нь дурандхад одоо юуны цаас нухчаа бүрэн харагдчихэдэг ийм газар. Бид нар доошоо говьруугаан гарах тэр зэрэг Монголын хэлстэй одоо хэл залгаа орчдөг. Монголын хэлсийн зах нь бол манай сумаар дайрч өнгөрдөг. За хойд тал нь бол юу гэдэг зэрэг одоо Завхан аймгийн Улаастай хот богдын голтой ерөнхийдөө зааглагдана. Өмнөрөө бол одоо бас үүний Завхан аймгийн урт талын сум цагаан жилүүд чөлөөстэй отхон гээд сумуудтай хэлдэг. Тэгэхээр зэрэг энд юу хэдэж яах вэ? Хангаа гэх юм бол одоо яг цэвэр хангаа байна. Говь гэх юм бол одоо яг бүрэн утгаараа говь байна. Уртлын сумуудтай хэлдэг гэдэг маань энэ маань өгтөр зэрэг хээр талын бүс байна. Хойд сумтай хэлдэг гэдэг бол хангаа талынх нь бүс байна гэж. Ингээд бүхэл одоо бүс одоо энэ байдаг гэж хэлж болно. Ингээ байгалийн сайхнаар нь бол бид нар бас бахархдаг. Өглөө босоод одоо бидний туулж өссөн, ууж өссөн ус маань одоо энэ хүүхдийн нүд шиг тийм тунгалах нь ус байдаг шүү дээ. Бид нар бол одоо бидэрдэх гэдэг үгийг бол тэр голоосоо бид нар сурсан. Одоо харахтал одоо доод юуны чулуун бол бидэрт шарагддаг. Нарны туянд гой одоо гэнүүд гүйж харагддаг. Ийм одоо санахынгүй байхын аргагүй юм л нутгал та. Энэ нутагт бол уюухтэр зэрэг маш олон одоо үеийн гайхамшигтай хүмүүс ажиллаж амьдарч ирсэн байдаг.
Түүхэн бас одоо Монголын ард түмний нэгэн л адил хүмүүн төрлөختийн нэгэн л адил өөр өөрийнхөө түүхийг бүтээж ирсэн. Бүгдээрээ л тухайн цаг үедээ бол өөр өөрийн гавьяага байгуулсан байдаг. Бидний хүүхэд наснд ч гэсэн дуурайхаар бахархдаг ийм одоо хөгшөд бол маш их байлаа. Эднэрийгээ бол нутагтаа очихтаа байн одоо бас дурсан санаж байдаг юм аа. Цагаан сар болоод цагаан сар төхөөд ирэхээр хүн эцэг хэлүүдээ их боддог шүү дээ. Тэгээд Цагаанхайрхандаа нэртэй мундаг эмч байсан аав тань. Яг энэ мөчөд аав ичээрээ дурсаад нэг ярил. За манай аавыг бол одоо Цагаанхайрхан чуулгал андахгүй. За аавынхаа нэрийг хэлэндээ энэ дээр маань Санж Бүтгийн Балдан гэж хүн байсан. Тэгээд аавынхаа одоо байгуулсан одоо хүндэтгэлэгд бол бидний үеийн үед хэрэг болж явна л да. Манай одоо нутаг усандаа нэр хүндтэй хүн байлаа. Хийжсэн үйлс нь бол одоо дандаа буйны үйлс байлаа гэж хэлж болно л да. Ер нь нүуний 40-од оноос эхлээд энэ сумын одоо хүн эмнэлгийн албанд ажилласан. За нэг 20 жилийн дотор бол одоо сумд төрсэн бүх хүүхдийг их барьж авсан. Бараг л жил бүх хүүхдүүгээр гэртээ ганц нэг төржил байсан байх та. Тэгээд одоо нэг үеийн тэгээд төржигтэй чинь тэр хүний хүндэтгэхгүй байхын аргагүй. Ирсэн болгонд хүүхдэр зэг их барьж авсаа өндөр ээжгээл ингээд одоо хүндтгэдэг. Түүнээс гадна нэг одоо нутаг усандаа ингээд юуны удаан жил одоо эрүүл мэндийн манаанд гарчих тэр зэрэг хүн болгоно төрснөөс нь хойш эрүүл мэндийнх нь юу бол мэддэг юм уу да гэж би боддог байсан. Тэгээд өөрөө баг залуудаан сум хийдэж хавлын сууж бас гайгүй сайн одоо сурж байсан ороолон мунзад явсан хүн гэж ярьдаг. Тэгээд ч одоо ер нь бол хүн амтны тулд бол тусын тулд бол ер нь бол цаг зав хайргүй зүтгэжсэн да. Энийг бас баг багтаа мэддэг юм. Шүн одоо нэг дуудлаганд яваад өвлийн хүн шүн ирэхэд тэгэл зөксөгөөрн шахуу олоочил дараагийнхаа юуны дуудлаганд ингээл явдаг байсан. Миний ээж аюушин цэндэж өгөөж бас хөшин байсан. Тэгээд дээхэн үед бол одоо сумын төв дээр ирсэн өвчтөн гэдэг бол эмнэлэг рүүгээ очтгүй шууд эмчиндээ л хүрээд ирдэг байдаг шүү дээ. Тэрүүгээр ч одоо янз янзын л одоо өвчнөр өвдсөн ус бол орж гарч тараа шүү. Тэр болгонд л цайтай зүгтээ явлаа. Халдвартай халдваргүй зөндөл өвчнүүд орж ирж ирсэн байх. Тэрнээс сэжигэл сүйд болж ирсэнгүй бид нар ч тэрнээс халдвар мандвар авч сүйд болж ирсэнгүй тэгээд хүмүүс амтнд унттай цайтай устдаа явсан. Тэгээд эмнэлгийн байгууллагад өөрөө ажиллаж ирсэн. Асрагчаар ажиллаж ирсэн гэдэг бол бас ер нь бол хүний сайн чимтэй бас жоохон бохор юмтай ч одоо насалдаг ингээд энээсээ болов цэвэрдгүй хүн одоо чадлынхаа энерэл тусаж явсан юм одоо хөшин байсан да гэж манай нутгийн бас ярьдаг. Тэгээд нутгийн энэ хэцхийн хүндтгэжсэн тэр хайр хүндэтгэл нь бидэнд бас их тусгалан болдог. Тэдний хүүхдүүд одоо энэ хөгшүүд эднэр бол их одоо хүндтгэж харьцдаг. Бид ч одоо хариуд хүндтгэхгүй л бар нутгийн зан олон хүндтгэхгүй л болохгүй маа гэдэг юм сэтгэл төрүүлдэг. Нутагтаа жил болгон очдог. Тэгээ бисрэг наадам хийгээд байдаг. Тэр наадмыг хийх үедээ ямар сэтгэлээр одоо тэр наадмыг хийдэг. Дараа нь наадам хийсний дараа сумын ард түмэн хэрэг хүлээж авдаг вэ? Ер нь манай бол өнгөрөө социализм үед намын гишүүн байсан. Тэгээ тэр үед л одоо шашныхаа тэр ном судрыг бол ил тод уншдаггүй байсан. Тэгээд яг цаг бас ингээд шашин намын асуудал цаг сайхан болоод ирэхдээ зэрэг өөрөө ч тэтгэврт гарч таарсан. Тэгээ нэг удаа яваад ирсэн чинь судар дэлгэсэн сууж байна. Тэгээд асуусан хүүхдэр зэрэг одоо энэ нутгийн номтой хөгчүүд бол ерөнхийдөө тэнгэртэй хайлж байна. Тэгээд бас намайг сүм хийдэ сууж ясныг мэддэг усууд ирээд ингээд ном уншаад одоо хүүхдийн шинээр барьж байна, ийм юм болж байна гэдэг ингээд ихтэй зэрэг би очихгүй бас болохгүй байна. Чи мэднэ өөр хүн алга ихтэй зэрэг очихгүй байж болохгүй. Тэгээд би хүн урч болохгүй байна. Тийм учраас аав номонд автаж байна гэж хэлсэн. Тэгээд яг хөө ер нь тэр жил манай нутагт одоо бас гантай зам бас 2-3
жил дараалал болсон юм байна л да. Тэр нутгийн зон болон та нэг хурус юуны уулах талаас одоо бас юу яагач ном сонин одоо мэддэг чаддаг юм уншаач гэж ингэж хэлээд. Тэгээд тэр зун юун дээр нь одоо бидний энэ нутагтан очиж дахиад байдаг хөхөсний яваа дээр очиод өөрийнхөө хамаатны юутай дашнараа гэж залуутай юм дээр хөхсний яваан дээр очиод энэ отгон тэнгэрийн одоо даллагыг уншаад тэгээд бас юм уншсан байхаа гэж. Тэгээд сүүлд дашнараа одоо ярихдаа бид хоёрыг хөхсний яваан дээр ном уншичаад тэгээд гэртээ ирэхэд гэрийн одоо юун дээр өдөр дөрөн ус болтол ингээ бороо орж исэн гэж ингэж дурсаж ярьдгийн. Би бол тэрийг одоо тод сайн санаж мэдэхгүй. Гэхдээ яг болсон үйл явдал гэж одоо улсууд ярьдаг. Тэгээд жилдээ бол манай аав тэнд бас ном уншиж цаан угаасаа дараах хүн байсан тийм наадам гэж тэгж яаж өөрөө очиод хөвгтдээ очиод ном уншичаад тэгээд ярьдаг байсан. Тэгээд манай түнтэй сайхан дэлгэр сайхан зам болж исэн гэж хөшөд ярьдаг. Тэгээ бас саяхан ерөнхийдөө Монголын нийт нутгаар л гандуу боллоо. Аймаг сарч гандуу боллоо. Тэгээд ер нь бид нар бас ах дүүнэрээ ярьж хагаад энэ аавын тэгтэг юу бол бас ингээд дахиулъя гэдэг. Тэгээд 3 жил дараалал бид нар бас энэ дээр дахиулаад нутгийн зам голомтойгоо нийлээ сайхан наадам зохион байгуулад ингээд тэр дуунаас хойш бол санаа дагаад тэр юм уу ер нь байгаль цаг уурын чинь ингээд цаанаасаа тохирсон уу дэлгэр сайхан зам болж байна өвлөн сайхан үнэтэй болж байна за улсууд бол бас амдаа бол энэ юуны энэ аваа дахилгын бас юу байгаа гэж дотроо бас хоорондоо ярилцдаг байгаа юм. Тэгэхээр яг одоо алиндинч байж болно доо. Гэхдээ бас нутгийн зам тус нэмэр болсон байгаасаа тэр сэтгэл санаагийн засахад хүртэл одоо тус нэмэр болсон байгаасаа гэж бодож байна. Нөгөө талаар бид нар бас одоо нутаг өссөндөө бол шүтэж биширдэг. Ер нь бол бас ихтгэл өмнөшөл тодорхой хэмжээгээр байгаа. Үе нутаг руугаа Google яга харагддаг. Хамгийн сүүл хизээ нутаг авсан байв. За би одоо өнгөрсөн жил 2018 оны зам бас нутаг яваад ирсэн. Сүүлийн жилүүд дэр нь одоо зам болгон явж байгаа. Ерөөсөө өнжөөгүй. Өнжөөгүй явж байгаа. Сүүлийн одоо 4-5 жил болж байна да. Тэгээд зам болгон нутагтаа очих бодолтой байна. Тэгээд энд янз-янзын одоо хэрэгтэй хэрэггүй юм саваагүйт ч унших дээр зэрэг байгаль дэлхийч төмөн бодисоос тогтно хүнч төмөн бодисоос тогтно. Тэгээд янз-янзын одоо тогтцоо одоо ялангуяа энэ чинь ихэнх хүний чинь 70% нь ус байна шүү дээ чинь бол. Тэгээд энэ юуны бүх дэлхийн ус ялгаатай гэхэд хүний тогтож байгаа усны хамгийн ойрцоо тогтцтой ус нь бол төрсэн газрын чинь ус нөгөө ундаасан ус чинь шүү гэж юм ичсэн. Энээс ажиглаа дуртай болоод тэр газар ширэн дээр нь одоо нүцгэн одоо наран чарна гэдэг чинь хөрвөөж ирнэ гэсэн үг шүү дээ. Тэгээд уснасаа зориуд одоо юуны өдөр болгон уугаад тэр чинь уухаас гадна бол бас усанд орж одоо альсаараа одоо бас юуны усан одоо арчилгаа хийж штэ. Түүнээс гадна тэгээд нутагт очихдоо чинь тэр юуны одоо хүүхэд насаа өнгөрөөсөн газрын шин чулуу дов болгон одоо дурсамж өгүүлдэг байхгүй. Зарим газраа бол марг таварсгалж унсан довоо одоо хүртэл ингээд санаа нэмэрхүүл юм болно шүү дээ. Тийм учраас тэнд очихдоо ч дандаа тийм сайхан гэгээлэг цаг үеийн дурсамжууд байна. Нутгийн хөсчүүтэй даа нэг юуны уулзаа суух чинь бас ингэ жинхэнэ Монгол одоо юуны ахын тэр хүний ярилцч хөөрнө гэдэг бол ер нь хүнийг тийм тайвшруулах хөвдөлтэй юм шиг тийм харьцаа юм шүү дээ. Тийм учраас энэ нутгийнхаа одоо өвгүүдтэй хөгшөдтэй ер нь одоо тэр хөдөөний ардуутай уулзч ярилцах бол их сайхан байдаг. Их гоё энергитэй санагддаг. За өлрөн одож байгаа нохой жил байна. Манай нутгийнхан болон бидэнд бол бас олон сайхан тэмдэгч үйл явдлаар дүүрэн бүгд л эрүүлэнх ажил үйлсэн бүтэмжтэй ийм одоо сайхан жил боллоо. Одоо тэгээд бүгдээрээ энэ огтон ирж байгаа шорон гахаа жилдээ эрүүлэнх
ажил үйлс нь бүтэмжтэй сайн сайхан байгаасаа гэдэг ерөөлийг бол нутгийн зан болон Монголын нийт ард түмэнд хэвшүүлье. За би цагаанхайрханы нэвтрүүлэг хийж явна. Энэ нэг 3 үеийн төлөөлөл сууж их шиг байна гэж бодож байна. Ягаад тэгэхээр одоо 21 жилийн өмнө Завхан аймгийн Цагаанхайрхан сумын 8 жилийн сургуульд багшаар очсон миний шав одоо энд бас сууж байна. Тийм учраас та бас нэг үеийн, би нэг үеийн, тэнд бас нэг үе ингээд Цагаанхайрханыхаа төлөө бид бол хамтдаа нутгийн зөвлөлийн төлөө бас хэдэн жил хамтдаа зүтгэсэн. Мөнгөтэй мөнгөгүй явж исэн юм хүмүүс. Тэгээд Цагаанхайрхан сумын бас яг өнөөдрийн нэвтрүүлгийг хамтран ажиллаж ивент гэж байгаа хүмүүс бол Тэтгэврийн хөвс хувьцаат компани захирал Жаргал сайхан миний шав. За ингээд Түүхийн Жимээр нэвтрүүлгийн зочин хойморт өргөдөж оролцож байгаа одоо баяртай байна. Энэхүү нэвтрүүлэг бол Монгол орныхон бүх одоо сумдуудаар цаашаа явах зорилготой. Одоогийн байдлаар Завхан аймгийнхаа 24 сумаар явсан байна. Бусад аймагуудын бас нэлээд хэдэн сумаар ингэж явсан байна. Тэгээд их түүхэн эргэж харуулсан энэ түүх соёлыг одоо залуучууд дараа үедээ түгээсэн энэхүү сайхан ач холбогдолтой нэвтрүүлэгт одоо миний хувьд өргөдөж оролцож, ивент тэтгэж оролцож байгаадаа их баяртай байна. Жавцан Сүрэн багш маань намайг тэртех 1999 онд Завхан аймгийн Цагаанхайрхан сумын сургуулийн сурагч байхад их сургуулианд төгсөж ирээд анх надад одоо түүхийн хичээлийг зааж исэн. Түүхэндээ намайг хайртай, түүхэн уншдаг, түүхэн сонирхдаг болоход одоо хөтөлж урамшуулсан юм багш минь байгаамаа. Тэгээд одоо багшийнхаа нэвтрүүлэгт ингэж өргөдөн оролцож яах гэдэг бол бас сайхан байна.